Эрхэм үзэгчдээ та бүхэнд өрөө мэд хүргэе. Асуулт асууя нэвтрүүлгийн ээлжит дугаар та бүхэнд шууд хүрэхэд бэлэн болсон байна. За манай энэ удаагийн дугаарт Орхон аймгийн замын цагдаагийн засгийн байцаагч Дэд Туранда Ган бол дөрөгдө оролцож үзэгчдийн ирүүлсэн асуултанд хариулахад бэлэн болжээ. Танд өрөө мэд хүргэе. Орхон аймгийн. За манай нэвтрүүлгийн тухайд Эрдэнэт Инфо цэгийн сайтаар бас иргэдийн сонирхсан асуултуудыг авдаг. Үүний хариултыг бид нэвтрүүлгээр уламжлан хүргэдэг юм байнамаа. Тэгэхээр танаас ихний асуултыг асууя. Иргэдийн тухайд энэ өвшөөллийн хуультай холбоотой асуултыг бас хоёр жиргэн тавьсан байгаа. Тухайлх юм бол эрхээ асуулсан шинээр одоо хууль батлагдсны дараа эрхээ асуулсан хүмүүст өвшөөл үзүүлсэн байсан гэж байгаа. Хууль 8 дугаар сарын 1-ээс мөрдөж эхэлсэн. Өвшөөл үзүүлэхдээ 7 дугаар сарын 1-ээс өмнө эрхээ асуулсан хүмүүст өвшөөл үзүүлсэн байсан. Яагаад вэ? Хууль мөрдөж эхэлсэн хугацааны өмнөх хүмүүстээ өвшөөл үзүүлэхгүй юм уу гэд. Ер нь энэ өвшөөллийн хуульд ямар зөрчил гарсан жолооч нар хамрагд хэсэг тал дээр бас таас давхар хариулж аач. Тийм, өвшөөллийн хуульд бол асуулт нь бол эргүүлийн 215-2-оор эрхээ асуусан иргэнд одоо өвшөөллийн хууль үзүүлэх асуулт байна лээ. Энэ дээр бол одоогийн байдлаар бол эргүүлийн 215-20 шийдэгдсэн. Ааха. 215-2 гэдэг нь одоо сотгор тэрэгч болоод байгаа зам тэр бас одоо хүний амьнас эрүүлийн хүнд өдр хүнд буюу амьнас хасан хэрэг гэж байгаа шүү дээ. Энэ дээр бол яг одоогийн байдлаар тэгэхээр эрхээ асуусан этгээд бол өвшөөл үзүүлэн гэсэн чиглэл дээрээс ирээгүй байна одоогийн байдлаар. Ер нь өвшөөллийн хууль гарснаас хойш одоо тэрэгч болох эрхээ асуусан этгээдүүд яг энэ хуулиас гарахаас өмнө энэ оны 7 сарын 2-ны ойл хайлтгаар өмнөх юмнууд нь бол зөрчлүүд бол өршөөр байгаа тамирчж байгаа шүү дээ. Өмнөх хойш нь бол хамрагдаг байна. Зөрчлийн тухайд ер нь тийм зөрчилдөө иргэд хамрагдахгүй ч гэдэг юм уу тийм зүйл байгаа юу? Тийм зүйл байхгүй. Ялангуяа энэ дээр бол зөрчлийн тухайд бол юу л байгаа шүү дээ. Өршөөлөлд хамрагдаж байгаа зөрчил нь бол тэрэгч болох ихээ тодорхой хугацаар асуусан этгээд үү. Энэ дээр бол хуучин одоо шүүхөрөөд их асуусан гэдэг юм уу. Цагтуугаар тэрэгч болож байгаа их асуусан ийм этгээдүүд бол өшөөлөөр замралтаад одоо жолоодын их нь сэргийлсэн байж байгаа. Тухайлбал манай аймгийн тухайд ер нь хэр хэмжээний жолооч их сэргийлэх бол ер нь хуулийн хүрээнд бол ойролцоогоор. Манай аймгийн хэмжээнд бол ер нь одоо өшөөлөөр замралтах нэг 4000 гаруй тэрэгсэн жолооч байгаа бол учраас. Аа. Одоо зэрэгж байгаа нь бол тэр орчин тэрэгсэн жолооч. За ойлголоо. Үзэгчт маань Эрдэнэт Инфоцгийн сайт руу ороод бас асууж тодруулах зүйлсээ нэвтрүүлэг явагдчих хугацаанд асуух юм боломжтой байгаа шүү. За дараагийн асуулт энэ автомашин тавих гэрэл дэхөний стандарт гэж байдгүй гэж байгаа. Хэрвээ байдаг бол мөрдүүлэх тал дээр ямар арга хэмжээ авд юм бэ? Юу тэрэгсэн гэрэл хэрэглэгч орон гэж байгаа шүү дээ. Замын төлөвийн дөрөнд байгаа замын аялгалын тухай хуулинд байна. А одоо сүүлийн үеийн дээрээсэл эзэмшигч морь нэг гялалтсан гэрэл ойлгогдсон тийм анивцсан гэрлүүдийг нэг явах нэг юм гэж ярьдаг тийм. Ийм гэрлүүд бол ихэр хэрэглэх оржээ. Яг одоо энэ гэрэл дэхөө хэрэглэгч орон одоо стандарт бол энэ замын төлөвийн аялгалын тухай хууль шинжилгээг мөрдөж байгаа. Яг одоо орол гарч ирэх үе. Энэ чиглэлээр бол одоо энэ одоо тэр хэрэгслийг стандартын дагуу хэрэглэх талаараа чиглэл удахгүй ирнэ. Тэгээ бид тэр одоо энэ илүүд тоо ордоо хойноо гялтсан гэрэл устыг одоо гэрлийн гялтанд оруулдаг зориултын бол гэрэл хэрэгцээ ийм зөрчлүүд дээр одоогийн байдлаар харамж авч хэрэгжиж байгаа. Харамж авч байгаа. Тааш тавс нэгдсэн нэг заавар заавар журам гараад ирэх юм л яаж болох үлдэж ажиллана. Гэрийн хэрэгэн ингэж асуусан байна. Хэрвээ одоо ард нь ямар ч гэрэл асахгүй машин хөдөлгөөнд оролцоод явж байгаа зүг үү? Хэрвээ тийм машины араас очиод мөрвөл хэн буруудах вэ гэд. А тийм бол уг нь бол замын хөдөлгөөнд тэрвэрч жолооч оролцож байгаа жолооч байна. Тухайн техникийн стандартын шаардлага хангасан тэрвэрхлээ замын хөдөлгөөнд оролцох ёстой. Стандартын шаардлага нь өгөхөөр хөдөлгөөний аюулгүйг хангахаар ийлүүрэн тоноглогдсон. Техникийн стандарт гэдэг 4598-2002 стандарт хамгийн сүүлд бас энэ стандартыг мөрдөж байгаа шүү манай улсын хэмжээнд. Энэ стандарт бол тухайн тэрэгслийн техник тавь техникийн шаардлага нөхцөлийг заагдагдсан байна. Тэгээд тухайн жилдээ тэрэгсэл техник хяналтын үзэгт ороод тэнцэтсэн ийм тэрэгслээ зам уулганд орцох ёстой. Айн бүрэн тэгээ энэ байхгүй бүрэн бүс тэрэгслээ зам уулганд орцох юм бол тухайн оролцож байгаа жолоочийг
замгүйлгийн ажилгүйчин журам зөрчсөн зөрчлийн одоо зүйл заатай бол шинжилгээ даваа хэмжээ тодорхой заасан хувьд торох харамж аавна. Араас нь мөрнө гэдэг бол юу л да. Замгүйлгийн дөрвөн 8.1 заалт бол хөлгөнд орчсооч болоос урд яваа тээр хэрэгслийг зогсгох түүний мөрөхгүй хажуудах тээр хэрэгслийг шүрхгүй байх хэмжээний хоорондын болон хажуугийн зэрэг өөрийнхөө хөдөлгөөний хордоос хамааран сонгох ёстой. Тийм учраас бол тэр мөрөгжөөж болох болоод. Аа. За ойлголоо. Энэ асуултыг ирүүлсэн үзэгч маань тодорхой хариултаа авсан гэдэг найдаж байна. За дараагийн иргэний асуултыг би тань тавья. За би хувьда Астана гээд бага уурын микроавтобус эзэмшдэг. За гангарааны журмаар дээр ачаа тавьсан юм. За гэтэл замын цагдаа нар энийг аав гэх юм а ямар дүрм журам баримтлж ийм шаардлага тавиад байгаа юм бэ гэсэн байна. За ер нь бол нийтийн зорчиг дээр үйлчлэхний стандарт гэж байна. За 50.2.2002 гээд хүмүүсгүй 2002 онд шинжлэгдсэн стандарт байгаа. Энэ стандарт нь нийтийн зорчиг дээр үйлчлэхний тэрвийн эрсдэм техникийн тодорхойлолтоор за техникийн тодорхойлолт заагдсан бусад төрлийн тоноглол хэрэглэхийг хориглоно гэж заасан байна. А ер нь бол одоос хэдэн жилийн өмнө 4 жилийн өмнө 5 жилийн өмнө ч байна уу юу хот орны замд дээрээ ачаа тавиад тэгээд дээр нь зорчигчдын одоо ачааг цүнх бараг тавиад ингээд хот орн тэрэлж яваад одоо хүндийн өмнө өндөрч чинь гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг зам одоо шалган зам тодорхой хэмжээний хотноос болоод цаавал зонголтдаг ингэснээр бас олноор хүний амь нас сохор эрүүлэн тохирос болж ирвэл их гарсан. Тэгээд энэ хэргийг одоо багсахын тулд замын цагдаа газрын дарга нэг тав тошаал гараад ер нь нийтийн зорчиг дээр үйлчлэхний энэ бага уурын автобуснд энэ одоо ачаа гэдэг юм уу суурлах хориглосон тийм тошаал гарсан юм байна. Осол гүмжгэд урчин зэрэгт зориулахаар одоо бол яг тэрийг л мөрдөж байгаа. Тэгээд яваан тоо бол бас энэ одоогийн байдлаар бид нар бол нэг тийм хууч юм хориглодог гэсэн юм. Тэгээд бол одоо хүмүүс бас нэг аялал дугаалгаар юм жоорч цараах та тийм ачаа тавих шаардлага байна гэсэн үг бол бид нар аялал байдлаа хангалттай нь анхаарал өгч байгаа. За ойлголоо. За энэ шинэ хуулиар торгуулийн хэмжээ нэмэгдсэн, доод тал нь 9200 болсон гэсэн. Тэгэхээр зөвчл гаргасан жолоочийг торох харах хэмжээг замын зохицуулагч цагдаа авах уу, замын байцаагч авах уу? Жишээ нь хамгаалалт бүс зүгээг үзвэрчлэх шийдвэрлэхэд байцаагч хэрэг бүртгэлт явуулсан торох уу гинэ. За энэ дээр манай ерөнхий жолооч нэг зүйл анхаарах хэрэгтэй. Одоо энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль гараад энэ оны 9 сарын 1-нд эхлээд мөрдөж эхэлж байна шүү дээ. Энэ дээр хуулийн одоо хуульчин бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын хууль зөрчсөн замын хөдөлгөөний дүрм зөрчсөн тохиолдолд Монголын захиргааны аюулгүй тухай хуулиар 1000-аас 100,000 төгрөг тараад байна шүү дээ. Тагдаг. А жолооч ирэхгүй байвал 20-50,000 тагдаг ийм залж байна. Одоо энэ хуулиар бол одоо торгуулийн хэмжээ бол нэмэгдсэн байгаа. Жишээ нь хөдөлмөрсөд доод хэмжээ 5%, дээд нь хөдөлмөрсөд доод хэмжээ 122,000 төгрөг. Тэгээ 5%, 10%, 15%, 25%, 50% хөдөлмөрсөд доод хэмжээгээ заасан байна. Энэ одоо бид нар бол энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг хэрэгжүүлэх жором бол хууль зүйн сайдын энэ оны 8 сарын 28 өдрийн А188-ыг тушаал гаргасан. Энэ дээр одоо замын хөдөлгөөний аюулгүйд нь жором зөрчсөн этгээдэд бэлэн бус нэг торгуулийн машинаар шууд газар дээр нь торолж байгаа. Энэ тохиолдолд зам дээр зогсож байгаа замын цагдаа зогсуулагч бол дэрэгдэн хэрэглэхэд бол зэрэгжүүлэхэд сууд газар дээр нь одоо тохоо иргэний одоо жолооны үйлчлэх дугаар юм регистрийн хийгээд жолооны үйлчлэхтэй гаргасан зөрчлийн хэмжээг ирнэ. 5% байна, 10% байна, 15% байна, 25%, 50% торгуулийг бол шууд газар дээр нь тавина. Бичиж өгнө. Машиндаа сануулад. Ингэсэн гэж торгуулийн салбараа тэр машинаар ингээд бэлэн бос машинаар торгуулсан хүмүүс тохон торгуулийн салбараа одоо хуулийн 15 оны хугацаанд яг тэр салбар дээр заасан даансан тушаад ингээд явах хэрэгтэй юм журамтай байна. За, ер нь байцаагч торох аргамжийг бий. За. Яагаад гэхээр тухайн ангилын тэрвэрч болоод хэрэггүй гэдэг. Тэрвэрч болоод замын хөдөлгөнд оролцсон. Эсвэл согтуул гондын зүйл хэрэгжүүлээд замын хөдөлгөнд оролцсон. А жолооч нэг хариуцлага даатгуулаагүй. Даатгуулаагүй. Техникийн хяналтын үзэг тоолсон зогч журам заагдсан хугацаанд ороогүй. Дээр нь зам тээр бас гаргасан. Ийм юм тохиолдолд бол тээр үүсгэж төр саатах болохгүй юу? Тэгвэл металл руу шалгана шүү дээ. Шалгаад шийдвэрээр байцагч шийдвэрж ингэж аран жаавна.
барилгын хэрэг үүтэх юм гэсэн. Манай аймагт бол энэ бэлэн бусаар торгох арга хэмжээ бол хэрэгжээд эхэлсэн. Эхэлсэн байгаа. Энэ шинэ уул гарлаа 9 сарын эхэлж мөрлөө бидний хэсэг одоо хуулийг хэрэгжүүлсэн бэлэн бусаар торгон гэж заасан болох юм. Бэлэн бусаар торгох машин нэг бол багш төхөөрөмж нь ирээгүй учраас нэг 20 хоног болвол бас яах юм хэрэг гэхгүй юусан би. Одоо яа дарах вэ хүү гэдэг. Одоо бол манай бүх цагдаа нь бол бэлэн бусаар торгодог машинтай. Нэг хоёр дахь одоо Эрдэнэ дотын удан замын тэмдэг нэмтэн гэвэл шинжлэгдээд 220 орчим тэмдэг тавигдлаа. Замын тэмдэглэл гээд 18,000 метр зам тал байг тэмдэглэгээ хийлээ. Одоо бол замын зөвлөгөн дорч байгаа жолооч нар бол ямар ч игнээ байраа эзэх, эргэх, зогсох, зогсоо чиглэл заалт бүх юм тэмдэгээр босоо болон хитэй тэмдэглэлээр заагаад өгсөн байгаа. Манай 15 цагтад торгуулийн машинд ирсэн байгаа. Одоо бас бүгд бодон зам зогсоод хин хаана ямар тэмдэг нэмэхэд өчөх нь газар дээр нь шууд харамжийг наваад иргэдийг хэрэгжүүлэхгүй хатлаа бол ажил зохиод ажиллаж байна. Одоо уламжтай. Торгуулаа 15 хоногийн дотор төлнө гэсэн үг үү? 15 хоногийн дотор тоон заасан дансан төлөх хэрэгтэй. Төлөөгөө тохиолдолд яах вэ? Төлөөгөө тохиолдолд тухайн торгуулийн засвар тухайн иргэний орчин цагаа хаяг байна. Хаягаар нь очих нэхэмжлэн. Уг гэрэн одоо 3 удаа торгуулаа 3 удаа төлөөгөө бол тухайн төрийн жолооч бичиг хөрөнгөний хурааж авч одоо захиргааны хэрэгжүүлэх юм аргач аа. Төсөөлөх аргач аа. За бас энэ согтуурлыг шалгах сонирхт хөрөнгө бас шинээр ирсэн гэж дуулсан л да. Тий. Бид нар чуучин бол нэг цаас хуулиад энэр үлээ гэдэг нь одоо сая бид нар бол энэ сервисын жолоод одоо согтуулгын зүйл хэрэгжүү хэрэглээгүй нэг тийм шалгах тийм тандрах байгаа шүү тест ирсэн байгаа. Шууд шалгаад үлээлгээл энэ одоо ихний нөлөө байна уу байхгүй гэдэг шалгадаг тийм. Маш хэлбэр бас. Энэ бол манай тагтанд хүргэх одоо ашиглаад эхэлсэн байна. Та ойлголоо. Дараагийн үзэгч маань энэ зөрчлийн онооны талаар тайлбарлаж өгөөч гэсэн байна. Та энэ дээр эхлээд хариултыг өгөөч. Тий. Зөрчлийн онооны талаар бол бас дам сонсоход манай бас эргэж жолооч нар бас буруу зүйл ойлголт байдаг шүү. Харин жолооч болгон 100 оноотой болсон гэдэг шүү. Тий, 100 оноо гэж яриадсан. Тий. Ер нь бол хөлбүн сайдын энэ оны 8 сарын 28-ны А 187 дотор шалгасан. Энэ замын үйлгүүний аюулгүйдийн тухай хуулийг хэрэгжүүлэхэд бол жолооч нар яаж хариулах таатай. Замын үйлгүүний аюулгүйдийн тухай хуулийн хууль зөрөн зөрсөн этгээд ямар хариуц хүлээх. Тийм учраас Монгол улсын хэмжээнд тэрээс жолоодох эрхтэй байгаа. Мөн тэрээс жолоодох эрх нь хасагдсан мөртлөө сая ингэж өршөөлөлө сэргээгдсэн. Дээр нь тухайн ангилын тэрээс жолоодох жолооны сургалтанд сураад шалгалтанд нь жолооч үнэлэх авах үнэ батгаатсан ийм одоо иргэн бол 10 оноо автоматар нэмэгдэж байгаа. Тэг нэмэгдсэн байгаа 10 оноо. Тэгээд энэ 10 оноо яаж шийдэх юм бэ гэдэг журам нь энэ хууль зүйн сайдын 187 дугаар тушаалаар заагаад өгсөн байна. Замын үйлгүүний аюулгүйдийн тухай хуулийг зөрчсөн жишээ нь одоо замын үйлгүүний аюулгүйдийн тухай хуулийн 35-ийн нэгдүгээр заалтыг зөрчсөн хамгаалах бүх хэрэглээг дээрээс болоод замын үйлгүүнд орсон буюу хамгаалах бүс зорчигчд хамгаалах бүс хэрэглээгөө зорчигчийг тээвэрлэн жолоочтой хөрлийн үсээ доод хэмжээг 5% буюу 9600 төгрөгөөр торгоно. Монгол зорчигчийг мөн 5% буюу 9600 төгрөгөөр торгоно заалт байгаа шүү дээ. Энэ заалтыг зөрчсөн байвал тухайн жолооч торгуулийн харамжийг аваад 5% торгуулийн харамж авдаг шүү дээ. Тэнгүүд нэг оноо халагдах. Тэрийг бол цагдаа асахгүй шүү дээ. Цагдаагийн байгууллагын дээр зүртийн мэдээллийн санд, цагдаагийн байгууллагын мэдээллийн санд тухайн иргэний жолооны үнэлэх дугаар огнер бүхэн байгаа шүү дээ. Ингэсэн тохиолдолд бол тэр мэдээлэл санд чинь энэ шүлжээнд ороод за иргэн дөржиг өнөөдөр замын үйлгийн аюулгүйдийн тухай хуулийн 53-35-1 заалтыг зөрчсөн бол үйлчлэлээ тоолдомж 5% 9600 төгрөгөөр тоглоод цаана мэдээллийн системд бүртгэгдээд оронгууд автоматар нэг оноо авдаг. Ингээд энэ жолооч зам дээр бас харгасан байвал эргэн байрс хүлээхгүйгээр байвал муу хуулийн 34-1-ээр хөрлийн үсээ доод хэмжээг 50% буюу 94,000 дорхоход 2 оноо хасдаг юм уу? Тэр санаа хасдаг явчихна. Ингээд 10 оноо хасдаг шүү дээ. 10 оноо хасдаг юм бол тухайн жолоод ирэх хасагдана гэсэн ойлголт бол байхгүй. Тухайн жолооч чинь нөгөө жолоод хэрхэн хөчнгөө болчих автоматар. Тэгэл одоо энэ зам дээр цагдаа зогсоолоо таны үнэхээр шалгалаа энэ хүчингүй үнэлэх байна.
Тэр одоо үнэлгээ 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 болохын тулд яах вэ? Тохон жолооч 2-6 цагийн хуулийн сургалтанд сурах. Энэ төрлийн бас байгуулах зохион байгуулалт. Энэ сургалтанд сураад хуулийн шалгалтааг тэнцэх юм бол тохон жолоочийн үнэлэх одоо сэргээтэй хүчтэй болж ирнэ. Тэгээд ингэж сэргээсэн тохиолдолд хамгийн сүүлд 2 оноо хасагдаад юм уу? 1 оноо хасагдаад оноо нь дуусах болсон юм. Хамгийн сүүлд хасагдсан оноо нэмэгдэж ирэх шигтэй. Тийм л жамаар ингэ явах юм байна. Сургалтанд суугаад шалгалт өгөх юм уу тийм ээ? Тий. Энэ сургалтанд суух үйл ажиллагаа манай аймагт хэрэгжиж эхэлсэн юм уу? Эхлээгүй. Тий. Ер нь бол яг энэ заавар чиглэл нь бол аян байна. Одоохондоо бол яг оноогоор ингээд тоолоо ирэх хүчнэгөө болж байгаа. Жолоод гэрхэн хүчнэгөө болж байхгүй шүү дээ. Одоо бол энэ хөл мөрдөөд одоо сар гараа болоод явж байна. Ер нь яг хөө зүгээр зөрчлийн оноогоо асуулахгүй ер нь дөрмийн дагуу ер нь оноо ингээд дөрөнг зөрчихгүй байгаа жолооч нэр оноо нэмэгдэнэ гэсэн. Цагнал оноо гэж байгаа юм. Байгаа юу? Байгаа. За ойлголоо. За энэ үзэгч маань давхар асуулт ирүүлсэн байгаа. Энэ явган зорчигчд за ялангуяа залуучууд их соёлгүй замын хөдөлгөөнд одоо явнаар оролцдгоо зам гарч байж утсаа одоо ширтэх чихвч сонсоод явах юм а зорчигчдэд одоо хариуцлага тооцох анхааруулж баймаар байна гэсэн байна. Зам хөдөлгөөний аюулгүй тухай хуулийн 3 дугаар бүлэг заасан байна л да. Иргэн аж ахуйн нэгж байгуулгын үүргийг хариуцлага бодлоо заагаад өгсөн байна. Энэ дээр бол явган зорч одоо хөдөлгөөнд оролцохдоо замын хөдөлгөөнд оролцохдоо зам хөндлөн гарахтай гэсэн үг шүү дээ. Замын тэмдэг тэмдэгтгээсээр зам хөндлөн гарна гэж зааж байна. Аа явган зорч одоо тэмдэг хөдөлгөөн санаатаа саад учруулах буюу гарцын тэмдэг тэмдэглэгөөсээр зам хөндлөн гарсан ийм тохиолдол бол тухайн иргэний хөдөлмөрсөд доод хэмжээ 5% буюу 9604 тав шийдэлүүлээд. Одоогоор ер нь одоо энэ төрлийн хариуцлагыг тооц явган зорчигч тооцсон тохиолдол гарсан болов уу хэрэгжүүлснээс одоогор бол бид яг одоо өнөөдрийн байдлаар бол яг энэ шинэ хууль гарснаас хойш Эрдэнэ дотын бүх гудамж замыг гарцчлуулах тэмдэглэж ийм ажиллагаа хийгдэж байна. Одоо нийтдээ бол гарцын тэмдэглэл хотын зам дотор 70 гаруй газар замын гарц хийгдлээ. Тэр газар бол замын гарц тэмдэглэл хийгдээд байна. Одоо игээд гарцын газар зам хөндлөн гарах юм уу? Дэврэсүүлгийн санаатаа саад очруулах. Мөн одоо өөрөө хинэ жолооч чадваргүй үедээ орч хэсгээр яв. Цогтгүй үедээ. Ийм иргэний бол бас мөн хуулийн залтар бол 25 буюу 48,000 төгрөгөд орох гэсэн. Ийм залтууд байгаа. Тэгэхээр энэ залтууд бол одоо хуулийн хэрэгжүүлж хэрэгжүүлж эхэлнэ. За дараагийн асуулт энэ иргэн энэ шинэ хуулинд огцом тоормц гიშгэх за удаан явах гэд ийм үед одоо хариуцлага тооцно гэсэн ийм заалт байгаад байна лээ гэсэн байна. За энэ дээр мэдээлэл өгөөч гэдэг ч юм. Тий. За энэ дээр бол ерөөсөө юу юм манайхан ч нэг юу байгаа шүү дээ. Жолоочийн урд чадвар дадлаг муугаас шинэ жолооч бол тийм ээ. Тэгээд нэг тэрэгч бол замын хөдөлгөнд оролцдог. Замын хөдөлгөнд оролцохдоо бол игний бай горон үйлдэг хит удаан явах. Яг л бас бостой үйлчлэгэн санаа цаад учраад өөр дээврийн замын тухайн зарчих хэрэгжүүлж байгаа дээврийн ачаал их гэдэг юм бол байгаа. Энэ дээр бид 10 хэмжээ авч байгаа. Яг хөл засаад байгаа. Аа тэгээд орчин тоорлох бол бас ялгаагүй шүү дээ. Гинт явж байгаа бостой үйлчлэгэн санаа тоорлох гэхэд орчин тоорлох зогсох юм арын дээврийн хөрөх юм асуудал гарна шүү дээ. Тэгээд тодорхой хэмжээний хурдтай яваа автомашин урд нь яваа машин гинт цаад бий болоход автомашин бол тоорлох гэж очиод шууд ардны гинт цосоод аюулгүй хангахын үндэс бол бага шүү дээ. Тийм учраас бол зам тэр бас гарах гол өгцөн огтон тосолтой сууж байгаа. Тийм учраас хоорондын зай игнээ хоорондоо болон хажуугийн зай энийгээ байж авах юм бол зөвхөн хаалгах шаардлагатай. За ойлголоо. Бид асуулт асууя нэвтрүүлгээрээ Эрдэнэ Тимфоц гэмээр сайтад бас иргэдээс ирүүлсэн асуултуудын хариултыг бас үзэгчид та бүхэнд өгч байна. За бас энэ хит ядарсан үедээ замын хөдөлгөөнд оролцож болохгүй гэдэг энийг замын цагдаагийн одоо үзмжээр шийдэх юм уу? Энэ одоо энэ дээр бас их одоо таг үүсгэдэл илэр хэлсэн байгаа. Энэ ямар учиртай юм бэ? Ер нь бол энэ хуулийн нэг зүйл заатар нь ялгсан нь бол манай энэ хуулийн гол шинэлэг зарчим байгаа байхгүй юу? Энэ бол зөв зөвтэй заалт гэж бодож байна. Яг тэгэхээр хуучин хуулинд бол сотуулгын зүйл хэрэгэлсэн. Мансуур үзүүлэх мансуурын байдлыг хэрэгэлсэн. Хэд ядарс үедээ тээврийн
жолоод замын хөдөлгөөнд оролцсон бол тухайн дээрээс жолоодох хэрэгэд 6 сараас хойш хасна гэж айцсан. Одоо энэ хуулинд бол тус тусна салгаад ирчихсэн байна шүү дээ. Хит ядарсан үедээ дээрээс жолоод. Хит ядарсан хүнд дээрээсний жолоо шилжүүлсэн бол хүн шилжүүлсэн хүний дургуулаа харамж авдаг. Ийм юм ялгаатай залтууд байгаа. Мэдээж одоо дээрээс жолоод жолооны ард сууд замын хөдөлгөөнд оролцсоо жолооч нь бол анхаарал болгоно. Санар сэрэмж тийм ээ. Өөрийн самаачлах хувцас маш чадварлаг сайн байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нөгөө ядарсан хүн чинь өнжөөс нормалсан тийм ээ. Нойрон ус хүн жолон байх юм бол нөгөө зам дээр бас гарах гол шалтгаан дэнд байгаа шүү дээ. Хит ядарсан гэдэг нь ямар үндслээр бас гаргаж ирэх юм бэ? Тухайн иргэн одоо дээрээс жолоодох үедээ бол тухайн одоо сүрэнгийн газар зам сүрэн газар зам замын нөхцөлөөр тур тохиолоо явуулчих юм тийм ээ. Нөгөө инээ байраа алд. Энэ ч бол ядарсан хүн зүгээр яг нэг жочхос хэнийг ингээд явахд бас өндөртэй шүү дээ. Нэг бол уус гал руу явждаг. Нэг бол засгийн уус гал руу зогсдог юм уу. Уус гал руу нэвтрэх жором жорч. Энэ байдлаар цайтаг яналтаа шалгаад шүү дээ. Энэ машин юм. Яг тийм хэвэн биш юм явж байгаа гэдгийг харна. Энэ салгаад хараа зогсоход эрүүл үүдэг. Тэгсэн мэтээр ядарсан нойрмсон ингэж явах юм бол хуулиар хулийн гэсэн үг. За ойлголоо. За одоо энэ зам уулзвар болгон дээр ухаа тавьчихлаа. Яаж байгаа юм бэ? Ажил хийж байгаа бол хурдан дуусах хэрэгтэй. Шаарлаг тавьж өгөөч гэсэн байна. Одоо бол яг энэ 3 уулзврын гэрэлд ахыг шинжлэх компани ажлын гэрээ гээд одоо ажил хийж байгаа гэж байна. Тэгээ гэрэлд ахыг шинжлэж байгаа учраас заавал нэг газар даавар гэрэлд ахыны холбоот кабелд явах хэрэгтэй. Энийг одоо зам шийдэл хийж байгаа нэр. За энэ замыг шийдэлсэн байгууллага бол тухайн замын хэвийн хэмжээнд байлгаж асфальт нөх шаардлагыг хүлээдэг. Энэ байгууллагууд бол энэ гэрэлд ахыж байгаа байгууллагууд орхоод цайга бантай гэрээ хийсэн гэж. Гэрээ хийгээд энэ гэрэл ахыг сууллуулад тэгээд ухсан газрын хуулийг асфальтлаад өгчих юм байна. Эднийг л бид нар бас зарим хугацаанд бас ажиллаа дуусгах гэдэг шаардлага тавьж байгаа. Энэ ойрын хугацаанд дуусчих байна. Одоо энэ шинээр хийгдэж байгаа гэрэлэн дохионы онцлог юу байх бол? Шинээр хийж байгаа гэрэлэн дохионы онцлог юу гэхээр ялангуяа хөдөлгөөний эрчмийг одоо төвжрөлгүй маш төрхөн хугацаанд одоо зөвхөн улаан ногоон шаар гэж асдаг байсан бол одоо чиглэл чиглэлд нь урсгал урсгалд нь одоо эргүүлэх хөдөлгөөний чигэрээгийн баруун гал шишээ, чигэрээгийн зүүн гал шишээ. Тэгээ яг нь ялангуяа захиргааны бол 5 уулзвар бол зохицуулагчийн явган жашигчин одоо гэрэл дохионы нэмэлтээр тайлбарлал суулгаж өгж байгаа. Дээр нь хамгийн гол нь одоо хөдөлгөөний уулзврын ачааллыг төрөглөх нь бол шинэ одоо юу даацтай тэгээ хөдөлгөөний эрчим нэвтрүүлэх чадвар сайтай ийм гэрэл дохио тавиулах ийм л бодлого байна. За ойлголоо. За жолоочноор дуут дохиогоо хэрэгцээгүй үед дарж байна. Маш соёлгүй даралт ихтэй бага насны хүүхдийн эрүүл мэндэд муу байна шүү дээ. Хариуцлага иймэрхүү юм дээрээ замын цагдаа нар тооцохгүй байна гэсэн асуултыг сэтгэлдээ бичиж ирүүлсэн байна. За энэ хүний санал бол зөв санал байна. Ер нь бол хамаагүй одоо дуртай газар дуут дохиог бол зам тавирын асуудал орсон зэрэгэл хүлээлгэх биш шүү дээ. Жишээ нь зөрингийн газар бол дуут дохиог харуулсан нэмдэг байгаа. Гэс цэцэрлэг ойролцоо, сургуулийн ойролцоо, эмгийн ойролцоо дуут дохиогыг харуулна. Мөн бол суурин газар доороо шөнийн одоо өдрийн 12-аас өглөөний 6 цаг хүртэл дуут дохиог, чанга дуурах, чанга дуу чимээхтэй ачаач болох харуулсан байдаг шүү дээ. Энэ залтыг бол мөрдөж байгаа. Энэ залтыг гэж өгсөн тохиолдолд бол мөн хойлын дагуу хариулах тооцоо. За ойлголоо. Энэ жолооны курсуудыг чадварыг дээшлүүлэх чиглэлд хяналт ер нь тавьдгүй. Жолооч нар бас жолооны курс сууж байгаа хүмүүс хичээлдээ суухгүйгээр арын алгаар ч юм уу ийм үнэмлэхээ авах ийм мэрсэр үзэгдлүүд байна. Энд дээр яа гэм бэ гэж байгаа. За ер нь бол манай аймгийн хэмжээнд бол яг өнөөдөр байдлаар 19 жолооны сургуультай болох гэхдээ 19 аж ахуйн нэг байгууллага байгаа. Хуучин бол 22-3 байгууллагаас жил болгон аттестацлсаар гал бас ер нь одоо яг одоо сургуулийн одоо анги тахин техникийн багшлах болсон шинэ чадварлаг байдал, техникийн шинжилгээ мэдлэлийн хараал стандартын шаардлага, сургуулийн стандартын шаардлага хангах. Сарны курсууд бол хасагдсан одоо 19 болсон байна. Жолооны сургуультай бол боломжийн бэнд явуулж байгаа гэж байгаа. Энэ бол яг өнөөдөр цагдаагийн байгууллагууд энд чадгаж байгаа. Тэгээ тухайн одоо ерөн тухайн жолооны хөрөлт сорилцсан хугацаанда өөрөө одоо мэдэх хэрэгтэй онлын болон жолоодлогын дадлагын сорилцсан баг хангасан ерөн л одоо жолооны шалгалтанд байгаа тэнцэн тохиол
тухайн ингээд жолоод хайх юм л энэ болгож байгаа. За, хурц харуулагчтай холбоотой асуултыг ирүүл тодруулсан байна. Хурц харуулагчийг өө хэлбэртэй гэж болдгоо мөн машин дэргэнд их халтай байх юм аа гэсэн баг. Тий. Энэ бол үнэн. Ер нь одоо хурц харуулагч чинь хуучин болвол хурц харуулагчийн стандарт гэж ерөөсөй байгаа юм. Манай улсад. Одоо 2014 онд хурц харуулагч замын тэмдэглэлийн стандартыг шинжилсэн батлсан. Яг өнөөдөр бидний хийж байгаа замын яг нь тэмдэглэгээ бол яг энэ шинжилсэн 14 он шинжилсэн стандартаар хийж байгаа. Одоо хурц харуулагч стандартыг бас батлагдсан байна. Стандарт нь бол хурц харуулагч бол ер нь ганц юм биш. Хин одоо ер нь хүн болгонд одоо манайх одоо тийм олон хүнтэй манай сургууль манай сэтгэлийн ойролцоо заавал хурц харуулагч байх шаардлагатай гэсэн зарлал тавиад байгаа байхгүй. Тийм одоо хүсэлтийг тавиад байгаа. Тэр болгон хурц харуулагчийн зарчмас ихээр хийж болох болохгүй. Ягаад гэвэл хөдөлгөөний тухайн замын зарчмас ихээр нэвтэж байгаа тэрэс болон явган зарчмын хөдөлгөөнд бол төвжирэл хаалт бий болгодог. Тийм учраас бид нар одоо тэр Өрц зөвхөн нарангийн компани яг өнөөдөрс одоо аймгийн хэмжээнд 13 хурц харуулагч хийхээр төлөвлөж орсон. Бид нар замын сэтгэгийн тасаг юмныг хэмж үзээд ер нь 8-9 хурц харуулагч байх шаардлагатай. Тэгтээг энэ хотын төв одоо инк тайвны өргөнжлөө төршхөн годомж, баян дэрний 2 дугаар годомж, орхон годомж гэсэн ийм годомжууд бол хурц харуулах тавих шаардлагагүй. Энийг зөвхөн явгууны гаас сургууль орчмын бүс гэсэн тэмдэглэлээр зохицуулна. Алдагдсан одоо гэр оролтын чиглэлийн тууш шулуун замд замд бол жолооч нар хурд төрүүлдэг шүү дээ. Ийм ийм тохиолдолд бол аль болохоор одоо нийтийн үйлчлэгээний газар дэлгүүр хоршоо сургууль цэцгээр бол хурд харуулах байх нь зөв зүйтэй. Одоогийн байгаа одоогийн шинэ мөрдөж байгаа мөрдөж эхэлж байгаа хурд харуулагч бол суурин 4 метр урттай, өндөр нь 70 мм өндөртэй, 7 см өндөртэй шээ. Ийм хурд харуулагч байна. Одоо ийм хурд харуулагч бол удахгүй аймагт нэг 7-8 ширхэг бол нязаалагдсан одоо хороолт өргөд хороолтууд хийнэ. Хийхээр төлөвлөсөн байж байгаа. За ойлголоо. Бид танаас ерөөхдөө иргэдээс ирүүлсэн асуултуудыг асуугаад хариултаа бол авлаа. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай шинчилсэн хууль хэрэгжээд 9 сарын 1-ээс гэж хэрэгжсэн. Энэ хугацаанд ер нь үрдүн бас зөрчил буурсан үзүүлэлт ер нь байна уу? Ялангуяа ер нь цогтугаар тэр хэрэгжилж болоодох зөрчил их байна гэж ярьдаг. Энэ ер нь буурсан талаа жиглэгдчихвэн аймаг юм чинь. Одоогийн байдлаар хууль хэрэгжээд 40 гаруй хонж байна. Ер нь бол ноцтой зөрчлийн тоо хослын гаралт бол буурч байгаа. Бас манай хэлбэл жолооч гэсэн бас хуулийг ойлгож байгаа шиг байна. Тэгэхээр өнөөдөр бол согтуу гэдэг үг чинь бол тухайн хүний одоо цусны дах этилэн спиртийн хэмжээ л байгаа шүү дээ. 0-20-оос дээш байх юм бол согтуулгын зүйл хэрэгсэн жолоодох дээрх жолооч төлөвлөнд харагдсан залт. Тийм учраас одоо зөвхөн арх биш усад одоо сүүс хүн бүтээгдэхүүнээр нэрсэн сотолгон байх зүйл тэгээд арх пэйгээр байх хэрэгтэй юм биш үү? Нэг хэрэгж үү? Одоо энэ талын зөрчил бол энэ хууль ихснээс бол бас эрс буурсан байгаа. Жишээ нь одоо ганц уран ганц айр гоцхал тэмрэгч бол одоо явах юм байна. Нөгөө хүний цусны дах дилийн спирт нь 20% дээш гарчих юм бол тухайн жолоо шахарч байгаа байхгүй юу? 384 мянган төгрөгийн торгууль төлөө 6 сараас 2 жил хүртэл эрхээ асуулах хүнд үздэй. Тийм учраас манай иргэд ойлгож авах шиг байна. Ер нь одоо сотруулах хүндийн зүйл уус үед тэгвэрч болоод зөрчийн тоо буурч байгаа. А гисэн эдээс ер нь эсрэг талаараа бол нөгөө замын тэмдэг тэмдэглэж өчсөж байгаа зөрчил бол буурахгүй байгаа. Энэ тал дээр бид тавихын шалгалтаа сайжруулж байна. 7 хоног одоо 2-оос 3 удаа манай замын сэтгэн тасаг цагдаагийн босод алуудтай хамтарсан хамтран одоо энэ сатруулгын зүйл хэрэгсүүдэд хэрэгж болоод зөрчлийг илрүүлэх тал дээр бол энэ салгалт жоохон байх болж байгаа. Ялангуяа одоо орон зөвшөөрлийн зөвлөлд бол Арван аймгийн бүх нутгийн төсвөр ороолын замууд бол хөдөлгөөнт автомашинтай постэр 23 оны бүрэлдэхүүнтэй. Тэгээд энэ одоо хурж имж багцтай, сатруулын имж дараагиртай, сатруул тандах багцтай. Одоо 4-1 хилээд өнгөрсөн тийм ээ. Шайх уусны үеийн цаасар үлээх байсан шууд энэ танддаг байсан энэ цааны үлээч гэдэг үлээх тэр ахны нүлээ байгаагүй нь шууд тэр мэдэрсэн зааж явах хэрэгтэй. Сигнал өгнө. Тэгэх юм бол та ийшээ сатруулахын хэмжээг шалгавал гэж шалгаж. Ийм юм хэлбэрсэн тэнгэр зам төхөөр бүрэн хангагдсан ажиллаж байна. 6 сараас 2 жил хүртэлх хугацаанд ирэх асна гэд
2 жил хүртлэх гэхээр бас энэ ялгаанд байна 6 сар 2 жил зөрчлийн. Тэр хуулийн заасан 6 сар 2 жил гэж байгаа шүү дээ. Гэтэл бол мэдээж одоо тухайн зөрчил гаргасан этгээдийн одоо өөрийн байдлыг нэлэлж байгаа шүү дээ. Жишээ нь сотуур шалгалт зайлсхийх юм уу. Тийм сотуур сундын зүйл одоо өөрөө хянаж болоод чадваргүй болтлоо. Хэтэрлээс хосоо үедээ дээрвч болоод ч юу өөрөө гаргасан зөрчлийн хар хүч хэр ойлгож байгаа. Ийм юм байлаас нарна шүү дээ. Тэгээ уусан одоо шалхын дөрөв зүйлийн хэмжээч байт юм байл 120 байт юм уу 2 бүхэл байх юм гэдэг нь харгалз үзэн л тээ. За ойлголоо. Тэгэхээр шинэ хуулийг бас олон нийт таниулах зорилгоор тодорхой ажлууд зохион байгуулалт эхэлсэн байлээ. Энд дээр бас товч мэдээллийг өгөөч. Аймгийн гэмтэлгээс урчин зэрэглэх урчин зэрэглэх зохицуулах зөвлөл цагдаагийн газар хамтраад энэ зам хөдөлгөөний аюулгүйлийн тухай хуулийг ер нь одоо иргэдэд яавал одоо ойр тутам хэлбэрээр ойлгуулах вэ гэдэгт одоо сурчлах хууль сурчлах чиглэлээр манай тасаг ийм зам үйлгийн аюулгүйлийн тухай хууль тогтоомжууд дээр хууль тогтоомжуудын заалтыг жив яаль аль заалтыг жирчвэл хөдөлмөрийн доотмжаа 5% байх юм 10% байх 25% байх юм гэдэг заалт төрөрийн тайлбартай дараах материалыг 100,000 шиг хийлгээд аймгийн хэмжээнд тарааж байна. Дээр мөн зам үйлгийн аюулгүйлийн тухай хууль тогтоомжууд гарын эмгэгчлэл бас энэ гарын авлага ном хийсэн байна. Энэ номыг жолооч нарт одоо өндөрлөхөөр дарааж байна. За ойлголоо. Бидний ярилцах хугацаа энд хүрээд өндөрлөлөө. Өрлөг хүлээ авч бас иргэдийнхээ асуултанд хариулсан баярлалаа. Ажлын амжилт хүсье танд. За баярлалаа. За үзэгчдээ асуулт асууя нэвтрүүлгийн энэ 7 өдрийн дугаар та бүхэнд хүрэлээ. Дараа 7 өдөрт ирэх болзье. Баяр та үзэгчдээ.